Ахаалт аж байгаа тавханд баярлалаа хөтөлбөр яд башны цагаар үргэлжлүүлж байгаа студидтэй бид төрөмчийн бодлогоцтой газрын дараа цэнгэлэг урж оролцуулж байна. Бүгд тас нар баярлалаа. Баярлалаа. За тэр бол үйл явдлыг томоос нь эхлээд ярьж ирэх зүйтэй баг. За ялангуяа хөгжлийн банкд холбоотой асуудал. Хөгжлийн банкны нийт чанаргүй зээлийн бараг 3/1 нь төрөмчийн оролцоотой компаниудад харьяалагдж байна гэсэн ийм мэдээлэл байгаа. За яг үүнтэй холбоотойгоор яг төрөмчийн бодлогоцтой газрын зүгээс яг ямар арга хэмжээ авч байна өнөөдрийн байдлаар. За тэгэхээр хөгжлийн банкны асуудал бол бас нийгэмд бол нэлээд одоо асуудал болж яригдж байгаа. За ингэж бол яригдхаач аргагүй гэж бол бид бас үзэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол цаг таны хэлсэнтэй бол саналдаг байгаа. Ерөнхийдөө төрийн болон төрийн хэмжээ оролцоотой хаж ахуй нэгжүүдийн одоо авсан зээл бол үнэтэй бол 1-80 гаруй төгрөгийн зээлийг авсан гэсэн одоо энэ статистик мэдээ байж байгаа. За бид 2 хоногийн өмнө Хөгжлийн банкны одоогийн удирдлагуудтай бас албан уулзалт хийсэн. За энэ албан уулзалт дээр бол бас ер нь цаашд энэ төрийн болон төрийн хэмжээ оролцоотой компаниудад авсан зээлийг одоо хэрхэн яаж төлж барагдуулах уу? За энэ дээр одоо бас ямар байр суурьтай баах уу гэдэг талаар бол нэлээд бол ажил хэрэгч одоо ийм уулзалтууд болсон гэж үзэж байгаа. За Хөгжлийн банкны зүгээс одоо асуудал юу гэж хандж байгаа гэхээр бол ер нь энэ зээлийг бол одоо 2-3 ангилээ гэж ярьж байгаа. Аа гур ангилж явж үзье. За нэг нь бол төсвийн шинжтэй одоо ийм бас одоо зээлүүд байгаа даа. Төсвийн шинжтэй. Тэгэхээр энийг бол одоо нэг ангилъя. За хоёр дахь багцт нь бол одоо хэвийн үйл ажиллагаатай явж байгаа. Одоо ийм зээлүүд бас байгаа. Тийм учраас энийг бол бас тусна гэж үзнэ. За гурав дахьт нь бол найдваргүй талдаа орсон ийм одоо зээлүүд байна. Энийг бол хууль хэлтэн байгууллагуудын оролцоотой боيو. Хууль хэлтэн байгууллагуудад асуудэл нөхөд ингээд шийдвэрлүүлнэ гэсэн ийм байдлаар бол бас асуудалд бол хандж байгаа. За эхний одоо энэ төсвийн шинжтэй одоо үйл ажиллагааг хөгжлийн банк санхүүжүүлж байна гэдэг асуудал байгаа юм. За энэ тухайл бол манай саяны би дээр дурдсан одоо 1-80 гаруй одоо төргөний зээлийг авсан төрийн одоо өмчт болон төрийн өмч оролцоотой аж ахуй нэгдүүдээс бол одоо нэлээд томжин одоо зээл авсан дүнгээр одоо жин дарж байгаа нь бол төрийн орон сууцны корпорац гэж ТОСК. Тэгэлээ ТОСК-ийн одоо ТОСК бол ерөнхийдөө бол хийдгүүдээ одоо зээл авцсан. За тэгээд одоо зээлийн одоо эргэн төлөлт бол бас хангалтгүй, огт төлөөгүй бол биш. 60 гаруй тэрэм төгрөгийг бол эргүүлдүүлсэн. А гэхдээ удаа дараа авахтаа бол зээлийн эргэн төлөхдөө одоо төлөхтөр анхаарахын оронд бусад одоо хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр 12 төсөл хөтөлбөрүүд бол эдгээр мөнгөдийг бол оруулсан ийм асуудлууд гарсан. За энэ хооронд дээр бол бас удирдлага зохион байгуулалтын хөвд гэсэн одоо бас нэлээд том одоо алдаа тутагтал гарсан гэдэг нь бол бас энэ шалгалтын явцад бол бас нэлээд гарч ирж байгаа. Тухайн үед одоо удирдчээс удирдлагууд за манай бас одоо засгийн газрын бас тодорхой бас буруутай үйл ажиллагаач гэсэн бол энэ дотор бас харагддаг. За би аль талаас нь ингэж хэлж байгаа юм гэхээр бол ер нь бол Хөгжлийн банкыг одоо энэ буян тухай 1, буян тухай 2 хороолуудыг барих. За шинэ ярмаг бас төсөл байгаа шүү дээ. Шинэ ярмаг. Тэгээд хөдөлгөөн зогслбор гээд бас 10 сая долларын асуудал байдгийг. Өөрөөр хэлбэл төрийн орц үзэг корпорац бол Хөгжлийн банкнаас 4 удаагийн зээл авсан баг. 4 удаагийн зээл авсан. За тэр шинэ ярмаг төсөлтөөр бол зээл баталгаа гараад өгсөн байдаг нэг асуудал байдаг. За тэгэхээр бол ер нь бол эдгээр ялангуяа буян тухай 1, буян тухай 2 төсөлрүүд дээр бол засгийн газрын шийдвэрүүд буюу засгийн газрын тогтоолууд байдаг. Өөрөөр хэлбэл за энэ хямд үнэтэй орон сууц гарах төрийн албан хаагчдыг хямд үнэтэй орон сууцаар хангах зорилттой бүлгэд бас энэ хямд үнэтэй орон сууц за хангах гэсэн юм засгийн газрын одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор одоо 100% төрийн одоо өмчт орон сууцны корпорацид одоо зээл олохыг Хөгжлийн банк даалгасан одоо юм засгийн газрын шийдвэрт багтдаг юм. Өөрөөр хэлбэл засгийн газрын шийдвэр агсан шүү дээ. Тэгээд энэ засгийн газрын шийдвэрийн дагуу Хөгжлийн банк тухайн одоо үеүүдэд бол тус банкын тул зээл олгоо явцсан юм асуудал байж байгаа. Ер нь бол бусад орнд бол энэ орон сууцны хөтөлбөр нь ялангуяа зорилт төвчөнд чиглэгдэж байгаа энэ орон сууцны хөтөлбөрүүд бол тусдаа сан гаргаж ийж энийг хийдэг одоо ийм
одоо туршлууд байдаг. Тухайлбал одоо Сингапурын туршлага бол ийм байж байгаа. Өөрөөр хэлбэл зүгээр нэг одоо хөгжлийн банк бол хөгжлийн том том төсөл хөтлөлтүүдийг хэрэгжүүлэх ёстой ийм банк шүү дээ. Гэтэл зорилтод бүлгөрөө чиглэж байгаа энэ одоо хөтөлбөрийг тодорхой өндөр хүүтэй хөгжлийн банкны зээлээр хэрэгжүүлэх нь өөрөө бол одоо бол бас оновчтой одоо шийдвэр бол байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас бид одоо засаг дээр бол бас хурдлын одоо сангийн тухай хуулийн төсөл өргөн барих гэдэг энэ одоо аврын чуулганд өргөн барих гэдэг одоо бас бэлтэж байна л да. Уулархан хөдөлтөө яамнас. Тэгэхээр энэ хурдлын сангийн хууль гарч ирснээр гол нь нөгөө үндсэн хуулийн 6-2 гэсэн одоо заалтыг хэрэгжүүлэх үүднээс уулархан компаниудаас орж ирж байгаа орлогын тодорхой хэсгийг хурдлын одоо нэгдсэн санд хуримтлуулах асуудал байна. За ингээд хуримтлын нэгдсэн санд хуримтлуулснараа энийг бол одоо бас улсын одоо хөгжил том одоо төсөл хөтлөлтүүдэд хэрэгжүүлэх асуудлуудыг бол ингээд шийдвэрлэх одоо боломж нь нэгдгий. За энэний нэг хэсэг нь тухайлбал одоо орон сууцны энэ одоо том хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тус нь одоо сан үйлс хэлбэрээр ингэж үл ажиллах хэрэгтэй. А ер нь бол дэлхийн нэгдэл хэрэгжилж байгаа энэ засгийн газар хэрэгжүүлж байгаа зорилтод одоо бүлгөрөө чиглэж байгаа энэ орон сууцны төсөл хөтөлбөр бол хизээч ашигтай байдаггүй. Ашигтай байдаггүй. Өөрөөр хэлбэл тодорхой одоо юу гэдэг зөрүүг нь улс өөр хариуцж явж байгаа гэдэг л та. Тэгэхээр энийг манайх хэрэгжүүлэхдээ одоо зүгээр одоо нэг банкар дамжуулаад өндөр үнэтэй зээл аваад хийцэн асуудал бол өөрөө бол одоо бас асуудал үүсэх одоо нэг том ихтэл ус гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь бол дунд нь бол хөгжлийн банк талдаач тэр одоо зээл авч хэрэгжүүлж байгаа талдаач тэр одоо яг зохич хэрвийн дагуу яваагүй тийм ээ. Зээлийг одоо яг зориултайхан дагуу бас хэрэгдээгүй. Одоо бусад одоо бас төлөв төрлөөр оролцсон асуудлууд байгаа байхгүй юу? Тэгээ тэр нь өөрөө айгүй замбраагүй явцсан. Ямар ч өдөрдохгүй явцсан. Өөрөөр хэлбэл яг тэрний хэсэгхэн хугацаанд бол тухайлбал яамны чарья биш. Манай төрийн хөдөө бодох зотуудын газрын чарья биш тийм ээ. Ийм нөхцөлөд үүсэт энэ нөхцөлүүдийг одоо дураараа одоо ийм их одоо боломж зөвхөн бас одоо бас тийм ээ хангалт өгсөн ийм төр зөрөх хүртэл харагдаж байгаа юм. Тэгэхээр энийг бол бас улсын хурлаас ажлын хэсэг гарцсан нэгдүгээр за хоёрдугаарт хууль хилтэй байгууллагуудаар тухайн үед одоо ажиллаж исэн улсуудад нь бол ялагчтар татцсан эргүү хэрэг үүсчихсэн ба шалгаж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол бас тодорхой болж гарч ирэх болов уу гэж харж байгаа. Хэвийн зээл мэдээч төлөхгүй байгаа хүндрэлтэй байгаа асуудал байна. Гэхдээ хэвийн төлж байгаа компаниуд бас дуртах хэрэгтэй байна. Тэгээд за ер нь одоогийн байдлаар бол хөгжлийн банкнаас зээл авсан төрийн юм бол төрийн хүч оролцоотой одоо компаниудыг дурдах юм бол Мяд компани 10 одоо Мяд компани байж байна. За газрын тос боловсруулах үйлдвэр байж байна. За донод үсгийн эрчим хүчний систем байж байна. За би түрүү хэлсэн төрийн орон сууцны корпорац байж байна. Эгийн голын усан цахилгаан станц байж байна. Эрдэс Монгол байж байна. Тавцаг дулааны станц байж байна. Дулааны дөрөвдүгэ цахилгаан станц гэсэн одоо ийм одоо компаниуд зээл авсан явж байгаа. За эдгээр одоо компаниудаас бол Мяд газрын тос боловсруулах үйлдвэр донод үсгийн эрчим хүчний одоо систем гэдгийг бол ерөнхийдөө энийг бол хэвийн зээл гэж үзэж байгаа. Хэвийн зээл гэж ангилж байгаа. За хугацаа хэтрэлттэй зээл гэдэг нь бол одоо миний сая одоо дурдсан тийм ээ. Одоо бусад аж ахуйн гэж үүд авсан зээл бол хамааралтай байж байгаа. За найдваг гэдэг чи одоо ямар юмнууд нь орж байна? Найдваг гэхээр одоо тэгээд өнгөрцөн гэж ойлгох уу? Ямарваа нэгэн байдлаар чинь төлөвлөх арга хэмжээ авах тохиолдол үүтэй. За зөвхөн яг тухайн үйл ажиллагаа нь одоо явагдаж байгаа байгууллагын хувьд бол ямар нэгэн байдлаар бол энэ үр авалгаар багтна гэж ойлгож байгаа. А миний нөгөө төрөний ярьдаг төсвийн шийдтэй одоо зарлалыг одоо цагваржуулаад байгаа. Тэгээ энэ ч тухайлбал жилийн 10-12 хувийн хүүтэй байгаа шүү дээ. Тэгэхээр 10-12 хувийн хүүтэй зээл аваад одоо төслийн багийн нэгэ цалинжуулаад урсгал зарлалын төлөлд энэ гэдэг бол ийм одоо зарчим юм байж тарахгүй шүү дээ. Тухайлбал энэ эгийн голын усан цахилгаан станц гэдэг бол нөгөө бас улс төр бас орсон. Оросууд бол энийг бариулахгүй гэж үздэг шүү дээ, тийм ээ. Бас экологи юм ярьдаг. А гэтэл энэний одоо төслийн нэгж нь бол байгаа л хэсэн. Тэгэл зээлтэй бүртлөө. Тэгээ нэг хитүү хүн суудаг, тээзөө босруулж байгаа нийттэй. Тэгээ нэг баахан өндөр цалин хангамжтай. Тэгээ энэ эцсийн юу байсан гэхээр бол хөгжлийн банкны зээл байсан. А одоо бол энэ үндсэндээ бол бүр татан буугдчихаагүй. Гэхдээ одоо ганцхан яамд нь одоо давхар хариуцаж явж байгаа ч жишээтэй. Тэгэхээр бид нар энэ бүгдийг одоо нэг талд нь гаргахаас өөр арга байхгүй гэж үзэж байгаа.
Иймэрхүү одоо жишээнүүд бол байна л да. Ямар арга хэмжээ авах хэрэгтэй? Одоо шинэ найдваргүйгээд байгаа за зээлийн төлөх хугацаа мөрөс тодорхой хэмжээнд хойшлоод байгаа энэ компаниуд нар ямар арга хэмжээ авч зээлийг иргэн төлөх вэ? За сая дэх 3 дахь удаа засаг газрын оролтын дээр яг энэ асуудал яригдсан. Энэ асуудал яригдсан засаг газраар бол ер нь энэ авсан одоо компаниудын зээлийг төлөх гэн зүйтэй энэ чигээр бол холбогдох арга хэмжээг авч ажиллахыг одоо холбогдох байгууллагууд нь бол чиглэлсэн байж байгаа. За энэ чигээр бол бид бол одоо холбогдох байгууллагуудтай хамтарч ажиллана. Өөрөөр хэлбэл холбогдох байгууллагууд гэдэг нь бол зарим нэг нь бол хууль хэлтэй байгууллагуудтай явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар бол яг буруутаа итгэдэг нь олдохтойгоод зохисны одоо хууль хариуцлагыг бид хүлээлгэх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Одоо энэ нөхдүүдийн толгойг хилээдэж болохгүй. А зүгээр одоо жирийн иргэн жирийн аж ахуй нэ гэж одоо зээл авахгүй яаж боо юм болдг үлээ тийм ээ. Зээлийг төлөхгүй бол ямар хат одоо байдаг үлээ тийм ээ. А гэтэл тэрм тэрмаар нь одоо ингэ зээл авчаа зээлийг төлөхгүй байж байгаа асуудал бол одоо эвлэрч болохгүй. Тийм учраас энэ дээр бол төлөвлөж болох төдөөд газарч гэсэн одоо шийдэм гарга хамжаа авах чиглэлээр олгох байгууллагатай бол хамтарч ажиллах гэж бодож байгаа. Яг л ерөнхий нэр нь төрийн өмчийн болоо төрийн өмчийн оролцоотойг ерөнхий нэрлэж байгаа болооч эдгээр чинь дотроо бас төрийн өмчийн боловсролтын газарт тодорхой хувь нь за бас нэг тодорхой хувь нь тухайн харьяа яамныхаа ч юм уу гэдэг ийм хувьчлалууд бас байгаа юм шиг байна шүү дээ. Энэ тохиолдолд одоо магадгүй хариуцлагыг тухайн хариуцж байгаа харьяа яамныхан ч гэдэг юм уус хариуцах шаардлага гарах уу? За таавал яг зөв асуудал бас юу хүнд тавьж байна. Өөрөөр хэлбэл төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг 2 дугаар зүйлд яг бүр нэрээр хөдөө банкны асуудал бол одоо тусдаа харилцаагаар зохицуулагдаа гэж бүр заасан байгаа. Өөрөөр хэлбэл хөдөө банкны толботлоо энэ зээлийн асуудал энэ юм бол тусдаа өөрийн хөдөө банк өөрийн гэсэн хуультай шүү дээ. Энэ тодорхой явдаг. А энэ яг гол энэ шууд харилцаанд нь бол төрөмж бодлого зэгтэд бол ороод байх тийм боломж байхгүй хуулиар бол байхгүй. Тусдаа гэж ойлгох хэрэгтэй. Иргэцэн хувьд бол а гэтэл бид тусдаа ямаа гэж хэлээд одоо бас ингэж сууж болохгүй шүү дээ. Тийм учраас нэгэнт одоо энэ төрийн гэдэг нэртэй ийм одоо компаниуд зээл авсан зээлээ төлөхгүй байгаа асуудал яргэж байгаа учраас одоо өмчийн асуудал ирэхэд төрийн захиргааны байгууллагын хувьд бид энэ дээр бол анхаарал хандуулж ажиллана гэж бодож байгаа. Нэг дахь асуудал. За хоёр дахь асуудал юу вэ гэхээр бол ер нь бол та хувьцаа эзэмшигчтэй болон хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлэгчийн асуудал хөндөж ярьж байгаа ч юм байна. За зүгээр төрийн өмчө болох цоцолтын одоо газрын одоо харьяалалд за нэг 107 компани байна. За энэ 107 компаниас 100% төрөмжө болго цотой газар хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлж байгаа компани бол нэг 40 л гэдэг шүү дээ. Бусдад бол одоо таны хэлдгээр тухайлбал засгийн газрын хэрэглэх газар дээр нэг 6-7 байх жишээтэй. За тухайлбал энэ бидний яриад байгаа хөдөлгөөний банк гэдэг чинь бол хувьцаа эзэмшигч нь хэн бэ? Сангийн яам шүү дээ. Сангийн яам байхгүй байхгүй юу? Сангийн яам байгаа. Манайд бол тухайлбал одоо дэдэд тууз муудад бол хүн байхгүй. Одоо хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлж байгаа нь шууд сангийн яам гэж ойлгож байна. За тэгээд эрчим хүчний 30-аад компани байна. Эрчим хүчний компаниудын хувьд бол 70% одоо хувьцаа эзэмшигчдийн эрхийг холбогдох яам нь эрчим хүчний яам хэрэгжүүлж байгаа. Манайх 30% хэрэгжүүлж байгаа. А энэ утгаар наад үзэх юм бол 70% нь хэрэгжүүлж байгаа эрчим хүчний сайд ерөөсөө голлох шийдвэр өөрөө гаргаад ингээд ер нь явчихад байгаа. А төрөмж бодох цөдөд газар таа бол ергээдээ бол 70-30 гэдэг харьцаагаараа бол үндсэндээ бол зөвчилцөх шаардлагагүй талбарга ингээд явчихад байгаа. Тэгэхээр бид ер нь бол засгийн газраас хэрэгжүүлэхээр одоо төлөвлөж байгаа эдийн засгийг одоо дахин сэргэлтийн бодлогын 6 багц харах хэмжээ дотор бол засаглалын асуудал бол бий таасан байдлаар очиж байгаа. Энэ юу гэхээр бол одоо бид тавтгын одоо яриад байгаа хувьцаа эзэмшигчдийн эрхийг одоо хэрэгжүүлж байгаа энэ олон хувьцаа эзэмшигч эрхийг хэрэгжүүлэгч бий болчлаа шүү дээ. 8-9 субъект гараад ирлээ. Тэгэхээр ер нь бол эдийн засгийн хамтын ажиллагааны олон улсын байгууллага энийг судалдаг одоо OECD гэж байгуулга байж байгаа. За энэ байгууллагын одоо судалгаагаар бол ер нь бол хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэх асуудлыг бол төвлөрүүлэх зүйтэй гэж үздэг билээ. Төвлөрүүлэх байх зүйтэй. Төвлөрүүлэх буюу мэрэгсэн байгууллага одоо энийг эрхэлж явуулах зүйтэй гэдэг юм а. Энэ бол үр дүндээ байдаг гэдэг бол ийм одоо чиглэл буюу одоо зөвлөмж өгдөө. За энэ дагуу ер нь бол засгийн газар дээр бол засаглалыг одоо сайжруулах, төрийн өмчит компани үйл ажиллагааг сайжруулах, одоо ашигт ажиллагааг нэмэгдүүлэх тийм ээ, өхөөжийг дэмжлүүлэх чиглэлээр бол
одоо цогц аргамчаа ихээр бэлтгэж байна. Бэлтгэж байна. За энэ бэлтгэж байгаа одоо олон арга хэмжээний хүрээнд бол эхлээд бол иргэцэн хувьд бол 2-3 хувь гарахаар ажиллаж байгаа бид. Өнөөдрийн одоо 1996 онд батлагдсан төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулийн чинчсэн дайруулгыг одоо бид нар хаврын чуулганд өргөн барих гэж байна. Нэг. За хоёр дахь нь бол та мэдж байгаа компанийн тухай хууль байж дээ, тийм ээ. Тэгэхээр өмчийн тухай хууль, компанийн тухай хууль, иргэний хууль, тийм ээ. За компанийн тухай хуулиас төрийн өмчийн оролцоотой одоо үүсэн байгуулагдсан компаниудын компанийн хуулиас салгаад бүрэл төрийн өмч болон төрийн өмч оролцоотой компаниудын тухай хууль гэж бүр шинэ хууль гаргах гэж байгаа. За энэ хуулийг тоолвол одоо хууль зүйн сайд одоо өргөн барихаар одоо бэлтжиж бас хаврын чуулганд орох юм. За төрийн миний хэлсэн одоо баялагын санхын тухай хууль шүү дээ. Баялагын санхын тухай хууль бас орж ирнэ. Тэгэхээр энэ одоо хуулиуд бол хоорондоо бол нэлээд нэгт одоо уялдаатай юм болоод байх юм. Тэгэхээр энэ хуулийн дээр бид нар ямарчгүй одоо зүйлүүрийг оруулах гэж байгаа гэхэлэр бол за өнөөдөр би сая хэллээ 107 107 төрийн болон төрөмж оролцоотой компаниуд байна. За орон нутгад бол одоо бараг 300 компани байж байгаа. За ер нь бол зарим нь бол иргэдийн хуулийн шийдвэрээр байгуулагддаг, засаг даргаын шийдвэрээр байгуулагддаг. За төлөөлөл удирдах зөвлөл нь бол юусе хэд яг улс төрчин он гайтаа болцсон тийм ээ. За яг одоо компанийнхаа засаглалын зарчмаар явж чадхаа билдсэн. Ийм одоо төр зүр харагдаж байгаа юм. Тэгэхээр бид энийг бол ерөөсөө яг зарчимд нь нийцүүлнэ. Тийм учраас тухайл бол дураараа байгуулагддаг компаниуд одоо нэг одоо салбарын сай санал гаргаад нэг компани байгуулдаг. Орон нутгад ингээд өөрснөө иргэдэг хуулаараа ярьж байгаа компани байгуулдаг. Нөгөө компани болцоо байхаараа татан болгодог ч байдаг юм уу те. Тэгэхээр тэр хооронд өчнөө өөр авлага үүсчихсэн байх жишээтэй. Тэгэхээр ийм одоо дампгүй доттолцоогоор нэг 20 гаруй жил явчихлаа шүү дээ манайх. Тэгэхээр одоо энэ дэр цэг тавья. Ингээд ч бол цаашаа бол явах одоо болохгүй байна гэдэг дээр бол ерөнхийдөө бол одоо засгийн газар санал нэгдээд байгаа. Төр муу менежер гэдэгтээ та санал нэг шүү. За тухайд бол 2019 онд засгийн газар шийдвэрээр эрдэнэ төлөвлөрийг 100% төр давсан. Тэ биз? За төр давсан авч явах яг энэ үед бол 2016 онд бол эрдэнэ төлөвлөр улсын одоо төсөв бас 187 тэрбум төгрөг л оруулдаг гэсэн. За энэ эрдэнэ төлөвлөр маань 100% одоо төрийн өмч төр эснээс хойш өнөөдөр анх удаа одоо төвхөндө шүү дээ анх удаа нэг их найдын басхий давсан. Ийм одоо татвар төлсөн. За энэ жил ч гэсэн одоо өнгөрсөн жил ч гэсэн одоо энэ амжилтаа баттгаж байгаа бүр одоо давлан биелүүлж байгаа жишээтэй. Зөвхөн одоо худалдан авалтаас 150-аас 200 тэрбум төгрөгийг одоо хэмжиж байгаа шүү дээ. Зөвхөн худалдан авалтаасаа бид нэр. Тэгэхээр бас төрийг одоо муу менежер гэж одоо яриад байгаа асуудалтай бол би бол бас санал бол бас төдийлөн нийлэхгүй байгаа. Ягаад гэвэл төр бас сайн менежер байж болох юм байна. Хамгийн гол нь энийг зөв зохион байгуулж зөв удирдан чиглүүлэх юм бол бид бас энийг бол бас төр бол тодорхой одоо зүйлдэд нь бол бас амжилт үзүүлэх бас болцоо харагдаж шít. А гэтээ ямар салбар тухайлбал төр оролцох юм бэ те? Ямар салбарууд төр ийм оролцоо байгуулах юм бэ гэдгийг миний саяны яадаа нөгөө хуйлууд нь шít. Энэ хуйлуудад бүгд орж ирэх юм. Өөрөөр хэлбэл ямар компани байгуулах юм бэ? Ямар стратегийн компаниудаа одоо нэрлэх гэж байгаа. Энэ стратегийн компаниудад жагсаалтыг засгийн газар их бол батлах юм байна одоо. Одоогийнх нь одоо би зүгээр хуулийн төслийг яриад шít. Батлна. Дураараа компани байгуулагдах юм ерөөсөө болж байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө бүр бүх юм ийм салбараатай болно. Компани байгуулах асуудал бол маш том шалгуртай болно гэж байгаа. Эхлээд судална, тийм ээ. За тэгээд одоо ашигтай үе юу гэдгийг үзнэ. Бүр тэрний одоо моментд нь бол ингээд засгийн газар орж байгаа гэж шээтэй. Тэгэхээр нэг өсөндөө компани байгуулах, төрийн өмч компани байгуулах процесс шалгуур нь бол нэлээ өндөр болох юм байна. Хоёрдугаад ямар салбар төр байх юм? Ямар салбар тухайлбал төр хувийн өвчлөлтөд өртөдөө төж болохгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл стратегийн одоо салбаруудад төр байгаас өөр арга байхгүй. А хоёр дахь нь бол тухайлбал нийгмийн шинжтэй одоо салбарууд байна шүү дээ. Хотны дайж гоо зөв үү? А тэн дээр тухайлбал ашигын тухай ярихад бол хүнд шүү дээ, тийм ээ. А гэхдээ зайлшгүй ийм үйлчлэгээ байх ёстой байх ёстой. Ийг төр авч явах ёстой, ийг бол авах ёстой. Тэгэхээр заавал нэг одоо компани хэлбэр зохион байгуулах ёстой. А энийг бол тухайлбал төр авч явах хэрэгтэй байхгүй юу? Эрдэнэт гиснээс сайхан нэг том үйл явдал болтлоо. Эрдэнэт медибас гэдэг имлэгийн хувьчлалыг цуцлаад төр мэдлэлтэй авчглаа. Үүний хуулийн үндслэл нь юу байгаа? За энэ дээр бол их олон хуулийг үндэслэж болно. Тухайлбал
2014 онд бол энэ эмнэлэг ашигланд орсон. За 2014 онд бол ер нь бол Эрдэнэ уулдэр бол 51-49 байсан. Монголын тал байсан. Тэгэхээр энд бол Монголын одоо хууль тогтоомж үйлчлэж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар төр үеийн одоо хоёр улсын засгийн газрын одоо хоорондын гэрээ хэлцэрүүдээс үйлчлэж байгаа. А Монгол улсын компаниудын тухай хууль энд үйлчлэнэ. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль үйлчлэнэ. А энэ дээр бол ерөөсөө компаниудын тухай хууль зөрчсөн, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль зөрчсөн. За компанийнхаа дүрмийг зөрчсөн. Ер нь бол одоо зөрчөөгүй хууль дүр бол байхгүй шүү. Өөрөөр тухай үед энэ компанид үдэрчсэн одоо ерөнхий захирал нь бол өөрөд олгодоогүй одоо эрх мэдэл буюу эрх мэдлээ оруулан ашигласан. За яг энэ асуудлаараа бол өнөөдөр эрүүгийн хэрэг үүсцэн ялагчтай татагдсан гэж шалгагдаж байгаа. Нэг ийм асуудал байна. За хоёрдугаарт одоо хамгийн ноцтой зүйл нь юу гэхээр бол 14 онд энэ эмнэлэг байгуулагдаад 15 онд энэ эмнэлэг байгуулагдсан чинь Эрдэнэ Медикал гэдэг эмнэлэг байгуулагдсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл Эрдэнэ үйлдвэр эмнэлэг шүү дээ. Эрдэнэ Медикал гэдэг эмнэлэг байгуулагдаад тэгээ ерөөсөө жилийн дараа буюу 2015 онд нь Гивгэд одоо Метапас гэдэг хувийн одоо хийх компанитай таван одоо бүлэг буюу дид гэрээнд үд нийлээ тийм ээ. Ийм гэрээг Метапас гэдэг одоо хувийн компанитай байгуулсан байна. За энэ бол шууд ерөнхий захирал байгуул явцсан. Ямар ч одоо зөвшөөрөл аваагүй тухайн үеийн өмчийн байгууллага зөвшөөрөл аваагүй тийм ээ. Ингээ явцсан. За тэгээд 2016 онд өөрө тушаал гаргаад 64.8 тэрэм төгрөгийн одоо барилга байгууламж тийм ээ тоног төхөөрөмж дид үтц орсон одоо энэ эмэлгийг ер нь тэр чигт нь энэ одоо Метапас гэд хувийн одоо компани шилжүүлээд өгсөн. За шилжүүлж өгөхдөө 18 жилийн хугацаатай өгсөн. 18 жилийн дотор Эрдэнэ төлөвлөрийн гаргасан одоо хөрөнгийг эргүүлж төлнө гэдэг нэг график маяг юм гаргаад авсан. За тэгээд одоо энэ схем нь ямар вэ гэхээр бол тэгээд Эрдэнэ төлөвлөрийн ажилчдыг одоо эмчилсэн гэдэг нэрийн дор буцаад Эрдэнэтийн мөнгөөр нь буцаагаад одоо мөнгө төлж явах чийтэй. Нэг ийм схем хийсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол одоо бүх хууль дүрмүүдийг одоо ноцтой төрчиж хийгдсэн одоо ийм одоо гэрээ хэлцэл болохын тулд одоо тогтоогдож байгаа. За энэ зарим хэсэг нь бол одоо хууль хэлтэн байгууллагуудаар шалгагдаж байгааг би бас өөрөө тэмдэглэж хэлье. Иргэний хэрэг үүссэн байгаа, иргэний хэрэг үүссэн байгаа. Тэгэхээр энэ эмнэлгийн захирал заа яг одоогийн шалгагдаж байгаа тариуслаа тооцох. А гэхдээ яг тэр Медипас хийх ха гэдгийн ард дүндгэн ямар төхөр байгаа гэдэг ийм дураараа үйл ажиллагаа явуул. За яг хоо ер нь одоо телевизээрөө сая бас нэлээ гарлаа шүү дээ тий. Тэгэхээр яг хоо их чулуу гэж хүн байгаа нь. А хамгийн сонирхолтой нь бол 2015 онд Метапас эмнэлэгт хөрөнгө шилжүүлээд өгсөн ба шүү дээ 16 онд. Тэгэхээр 15 онд гэрээ байгуулсан ба шүү дээ. Тэгэхэд яг энэ үйл явцтай ер нь зэрэгцүүлээд Японд Метапас нийгэмлэг гэж байгуулсан баг. Японд. Метапас нийгэмлэгийг байгуулад бид бас одоо 90 сурвалжлах олон улсын байгууллага болон сүүл албан ёсоор давлгаа авахад бол энэ Метапас нийгэмлэгийг байгуулсан үн өөр их чулуу бол тарч байгаа. Японд байгуулсан юм. Тий, их чулуу гэдэг хүн байгуулсан. Энтэх компанийн захирал нь бас их чулуу гэдээ та бодоод үзэлтэй юм байгаа байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө нэг дүр зураг бол ийм. Тэгэхээр энэ бол одоо Эрдэнэ төлөвлөрийн одоо өмч хөрөнгийг одоо ийм арга замаар хувийн имшлүүлж шилжүүлж гэсэн одоо ийм асуудлууд явсан. За энийг бол одоо бас төрөмч бодох цотуудын газар Эрдэнэ төлөвлөртэйгээ хамтарч бас хууль хэлтэй байгууллагынхаа оролцоотойгоор тийм ээ. Боловлвол энэ дээр бол манай прокурорын байгууллага авилгалтай тэмцэх газрынхан бол бас их сайн ажиллаж байгаа. Тэгээд бид бол ямар ч хэлсэн одоо алдагдсан энэ өмчөө буцаад эзэнт нь буюу Эрдэнэ төлөвлөрт нь болоо буцааж авлаа шүү дээ. Захаалгын төвч та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөөр өөр өндөрлүүлж байгаа студидтэй бид төрийн өвчин болгоц цэцүүлтийн газрын дараага цэнгэлэг үрж олдсон та бүхэн цаа уугийн асуудлаар мэдээлэл хүргэлээ. Хөтлөг даасна баярлалаа. Баярлалаа.